Шоуд ч угаасаа гэдэг өөртний супер мьюзик супервайзер гэж байдаг. Тэр бол яг кинонд ямар дуу оруулах уу гэдэг үргэлж ингээ хайгаа авчдаг хүмүүс байдаг. Угаасаа гоё хөгжим учраас орсон гэдэл чи. Тэгээд Монгол улсын хувьд бол ямар нэгэн тим одоо уран бүтээлийн талаас тийм гологдсон шилэгдэт байгаа юм бол ер нь бол байхгүй гэж би бол итгэдэг. Тийм учраас одоо хийж байгаа. Гол нь юу вэ гэхээр тэрийг ажилуулдаг одоо үйлдвэрээр ярих юм бол стандарт дээрэс нь одоо тэр бизнесийн одоо аргачлал, план, маркетинг, менежмент тэрийг нь бас ингээд дунд нь холбоод өгдөг бас хүмүүс нэлээд цөөхөн. Тэгэхээр олон гоё контентууд хийгээд байгаа мөртлөө мөнгөжүүлэлт дээр сул байгаа юм санагдсан. Одоо олон улсад гарахын тулд яг юу чухал вэ гэдэг талаар ярьж өгвөл. Дандаа бэцэг ин харчаад тэрэн дээр нь ихэвчлэн шийдвэр юм уу хууль юм аа гаргачаад тэгээд дараа нь буцаад бэгээс аавгүй яваад тэгээд аа дээрээсээ дахиад эхэлдэг. Онгоцонд явжсэн чинь жанцан аргагүй тэр зэрэгцээ сууж тарахгүй. За. Тэнгүүд мяти онгоцонд нөгөө цагаан савраг тэгэл ингээд ажиглаад байхад гадаад артистуудын карьер нь яаж тэд нар өөрсдөө карьерийг яаж хөтлөж авчин гэдэг нь сайгүй ажиглаад тий. Тэгэхээр эхлээд EP гаргач бол бас өөрөө жоохон тэгээд таниулах тийм үүднээс EP гаргаад тий. Тэгээд дараа нь бас бүр хэмжээний цаг уумаа гаргаад явд юм байна гэдгийг анзарчаад. Яг ингээд бор зүрхээр явж байгаа мэт гэдэг байх. Тэсэн мэт амар том юм хийж байгаа өөрсдөө мэдхгүй.